зэрэг бас мөнгө өрхрээгээд амтгад бас тоглож илаа. Архинд хичнээн оролцсмал амьдралаас нэг зүйлээ алдаж эхэлсэн. Босд үтгэхэд өөртөө хэрэггүй юм болж явсан. Тэгээд нэг үлсгэлэнд орсон юм аа. 12 хоног үлсгэлэнд орсон юм аа. Ер нь хүн юу адч тань бол амттай юм бол хамгийн сайн хүндэл өхийг боддог. Юу Америкийн бурхан тэгээд нэг 3 хоноод амилж идэг нэг цовдлол итгэж яах гэж. Тэгээд ер нь их амархан хүлээж авсан гол шалтгаан мань хоёр нь их ном их уншдаг. Хитэр залуудаа мэдэрдэг байсан тэр сайхан хайрыг авах юмсан гэсэн нэг тийм хайрын хүсэл надад нуугдж байгааг мэдэрсэн. Яг тэгээ миний хэрэгцээрүү тэр хайр орж ирсэн. Ингэж би анх сүмжуулганд явж эхэлсэн. Иесус хэрэгт итгэдэггүй, ертөнцөд итгэдэггүй хүмүүс бол маш амархан бууддаг юм байлаа. Харин бурхан бол биднийг үнэхээр тогтлуулсан. Өөрөө боломжуудыг өгөөл тэгэл бидний амьдралыг босгож эхэлсэндээ тэр тэгэл бурхан үнэхээр биднийг архинаас гаргаж чадсан. Өөрийнхөө урд нь бол бүр яач үсээ гарч чадахгүй гэр бүлээ хүртэл орхисон байсан. Архины төлөө бол ер нь бүхэл юм орхисон. Нэр төр, гэр орон, өөр хүүхэд бүх юм л орхисон байсан. Ажил төрөл, зан чанар, хүн чанараа хүртэл бийсэн байсан. Тэгээд би нэгэн цагт өөрийнхөө хүүхдүүдийг амьдралаа өрн таран хийгээд явсан болохоор одоо бус хүүхдүүдэд бас хайрыг үзүүлье. Жохон ч гэсэн хүүхдүүдийг би хайр аз жаргал дотор байлгая гэж хүсдэг. Тийм учраас би насрамжийн газар ажилладаг. Бүх цагт байсан хүмүүс инхах. Тэгээ бүх зүйлийг хийсэн өнөөр асан инхах. Тэгээд ерөнхийдөө эндээс гараад өөрөө ийм зүйлүүдийг туулаад өөрөө ингээ ард нь гарсан. Энэ бүх ялалттай хугацаанд яг инхах байсан. Тэгээд ерөнхийдөө юу хийх вэ гэдгийг мань бүгдийг хийж өгдөг байсан. Тэгээ айгүй их талархаж явдаг. Яг гэвэл миний амьдралын хамгийн чухал хамгийн сөөрн тавьж байсан яг тэр үед инхах нөр хамт байсан учраас айгүй их талархаж явдаг юм байх ёо. Манайх бас асралт гэр бүл гэж болсон одоо. Тэгээ асралт гэр бүл гэдэг маань асрамжийн газраас арай өөр хөлбөрт үйлчлэгтэй. Гэртээ хүүхдүүд байлгаад хоол унд бүх зүйлийг өөрсдөө хариуцдаг байгаа. Тэгээд энэ зүйлийг хийхин тулд бид нэг манайхны талх нарын бааны мана гэдэг цех нээж байгаа. Энэс олсон орлогоор хүмүүсээ салинжуулаад олсон орлогоор тэгээд хүүхдүүдээ хоол, хувцас хонор зүйлүүд одоо ингээ манайхан явцсан нэг хитгэн юм бол байж байгаа. Энэ доонтой хийх. Хин үдээс ашиглаж зарагдсан. бүгдээ хамтдаа хитэн мянган мэрийн тэртээ хийсэн таны нас мэд санагдана. За энэ тэгэд манай амьдардаг гэр бүл маань байна. Энэ манай хоолны зал. Хоол ингээд 8 удаа амьдардаг бид ингээд энд бүгдээрээ суугаад хоолоо энэ манай галд байгаа хэсэг. Манай ихнэрийн хинч алдчихгүй хэсэг. Хэлж болно. Энд манай хоёр хүү маань амьдардаг. Тэгээд энэ Күш Бацөх гээд хоёр хүү маань энд амьдардаг байгаа. Нэг хоолоо. Тэгээд энд амьдарна. Тэгээд хүүхдүүд юм болсон доо хөгжимдөх дуртай. Энд манай Аз Жаргал Батбаатар гээд хоёр хүү маань амьдардаг. Энэ хоёр хүүгээ манаараа байна. Эндээс суугаад хичээлээ хийцгээе чинь. Энд одоо манай том өрөө. Хөтэ бид хамтдаа суугаад ярилцсан нөхөрлөн. Тэгээ манай нэг хүү маань өнөөдөр хамгийн хичээлээсээ ихт ирчээд байж байгаа. Тэгээ хазаагаад манай бас сайхан дуулна. Гачуурт суртыг яхаа суртыг. Тэгээд өглөө айгүй ихт явд. Тэгээд манай хүүхдүүдийн зармийнхан зургнууд энд байж ах шүү дээ. Энэ азаа маань энд байж байгаа. Манай тэгэхээр бид гэр бүлээр авах болсон. Зургнууд байна. Анх яг энэ архинд
нэг үйлчлэг хийхийн урд одоо ч манайд амьдарч байгаа нэг хүүгийн маань төрс өдөр болсон юм. Тэгээд тэр үед манай хасрамжийн газар байлаа олон гадаад хүмүүс бүх юм элбэг тэгээ хүүгийнхээ төрс өдрийг тэмдэглэсэн хүү маань төрс өдрийн дуу хэлсэн тэр цагаас ахуулж уйлаад өрөөрөө орцсон. Тэгээд тэр төрс өдөр маш богинохон тэмдэглэсэн. Тэгээ 3 хоногийн дараагаар би хүүгээс асуусан яагаад тэр үед минийх ойлсон бэ? Тэгээ хүү маань хэлсэн л дээ. Манай ээж над дээр ирнэ гэж 2 жил дараа л худлаа хэллээ төрс өдөр. Манай ээж хэвээрээ байна гэж хэлсэн. Тэр үг миний зүрхэнд хүрсэн. Хүүхэд өөрөө өөрчлөгдсөн. Харин өөрөө өөрчлөгдөж байгаагаа хэрээр гэр орныхоо ээжигээ хамгийн үнцэнтэй хүнийгээ бас өөрчлөгдөж байгаа гэж итгэж найдаж байсан. Харин тэр ээж тэр хүүхдийн хүлээлт, хүүхдээ хайр тэр хүүхд өөрөө нь хичнээн санаж дурсаж байгааг бодлого үзэх нь архины хамааралтай байсан. Архи авгаал явж байсан. Дуртай үедээ нууцаар ярьж судлаа хэлжээл. Би маргааш очин тэгж очин хаяа согтуу ирэхлээр зэрэг баха ойлж онж байх юм болчоод ингээл явд хүүхдийн сэтгэл өмөлжөл явдаг байсан. Тэгээ би бодсон ер нь хүүхдэд тансаг сайхан байр, сайхан идэ ундаа, хоол, унд, хувцс нар элбэг хангалуун байдлаас илүүтэйгээр ижигээ гэр бүлээ гэсэн нэг зүрх сэтгэл нэг чухал орон зай байд юм байна. Тэр орон зайг зөвхөн тэр ээж, тэр аав л нөхөд юм байна. Энэ хүүхдийн сэтгэлийг дүүрэн байлгахыг бол би тэр гэр бүлүүдийн аврах хэрэгтэй юм байна. Гэр бүлүүд нь хурц ажиллах хэрэгтэй байна гэж ойлгосон. Тэгээд яг үнэхээр энэ амьдралын аваргууд гэж байгууллага байгуулсан. Тий одоо 5 жилийн хугацаанд 160 орчим хүмүүст хүрч үйлчилсэн байна. Энээс 80 гаруй хүн нь яг үнэхээр архинаас эргэлт буцалтгүй архийг орхиод шинээр өчнөн гэр бүл болсон, ажлын байртай болсон иймэрхүү амжилттай явж байна да. Энэ миний сайных биш л дээ. Наад хүчийг өгчийн дотор би бүхнийг хийж чадна гэсэн Филиппин номны нэг хүнд урам өгс нэг сайхан ишлэл байдаг. Энэ өргөл намайг зоригж болдог. Бас сургаалт өгс 2 дээр байдаг байхаа хэрв чиний хүч хөрөх аваас хүртгүүл зохих хүмүүст нь сайныг хүртэхээс бүү татгалз гэсэн байдаг. Үнэхээр би аз жаргалтай байгаад үнэхээр би бусдад тусалж чадах л байгаа бол бид нар хүмүүс сайныг өгье. Яагад вэ гэвэл бид нар нэг орчинд хамтдаа амьдарч байна. Бид нар нэг их орон нэг цаг үед хамтдаа түүх бүтээлцэж явна. Магадгүй өнөөдрийн архичин гэж хэлэгдээд байгаа хүмүүсийн үр хүүхдүүд өнөөдөр таны миний үр хүүхдүүдтэй нэг орон зай нэг цаг дотор цуг амьдрах учраас би ирээдүйн хойч үеийнхээ төлөө сэтгэл тавьж байгаа бол яг одоо эхлэх хэрэгтэй болжээ. Өнөөдрийн орныхоо төлөө хэн нэгэн хүн ялахгүй жоохон хүч гаргаад илүү ажиллахад ирээдүйн маань тэгшэрэн шүү дээ гэдэг би боддог. Тийм учраас энэ зүйл рүү орсон да. Энэ бол амьдрал. Түүний өмнө бүгд хүчин мөхс. Өдөр бүр ялалт, ялагдал оршин. Түүнд бүх өнгө оршин байдаг. Хүмүүний амьдрал цөхрлөөр дүүрэн. Түүнийг давах хүчийг олж авсан хүмүүсийн бодит түүхийг амьдралын өнгө нэвтрүүлэг үдэгч та бүхэнд хүргэж байна. Та нэвтрүүлгээ Нямгаргийн 10 цаг 30 минутаас, давталтыг Бямбгаргийн 23 цагаас тус хүлээн авч үзнэ. Амьдралын өнгө. Хөрс далтан дэлхийн хөвөө хязгаар нутаг. Миний нүдийг нээж өгсөн зүйл гэвэл магадгүй миний Христ итгэл. Яг муу ажилласан байлаа ч гэсэн тэр өгөхтэй амлалтаа өгөө. Тэглээгээд хоосрохгүй. Нөгөө ээж нь хөхөө олцдог үлрийг яриулаад уйлаа. Уйлаа. Энэ ч заахгүй за. Би хэрэг заахгүй. Эцэгчүүд нэг гэдэг чинь уураар нэг шийдэх гэдэг шүү дээ тий. Аливаа зөв сэтгэлээрээ хандах хэрэгтэй тий. Тэр дотор талд бас айдас байна л гэхэд эсвэл цахилгажуулж ин гэхээсээ илүү өөрийнхөө уур омгийг нөгөө бүр тэр хүүхд дээр гаргаж гэрэлт амьд яриа. Түүний нэрийг дуудсан болгон аврагдана гэж Библи хэлдэг. Таны эргэн тойронд болж буй гэрэлт идээтэй. Эзэн Иесус та бүхний босгоо.
Энэ цагт хоёр Жимцгийн их Баатар гээд хоёр багш маань байгаа. Тэгээ 2 жил гаруй үйл ажиллагаа явуулж байна. Тэгээ энд манай Инх Баатар маань хэсэг залуустайгаа амьдардаг. Энд амьдарч байгаа залуучуудаас хот маань гэр бүл болоод тусдаа гарсан. Ашиг сайн явж байгаа. Бас энэ хажуулт итгэл маань байгаа. Итгэлийнх маань. Энд манай Инх Баатартай хамзаг манай намхаа маань цуг амьдарч байна. Тэгээ ган хоёуг маань хотод байна. Ер нь олон улсууд хотод болон хөдөө мал маллах олон ажилтай байгаа. За би бол 2008 онд би 20 ангаас сурлагдсан. Тэгээд би нутагтаа ирсэн. Тэгээ нутагтаа ирэхэд бол надад бол ирээд бол одоо миний гэр орон бол годамжил байсан. Ноолгүй хэлэхэд одоо олон жил алдаж янтсан болоод тэр юм би бол өндөр хаанд нэг хармаанда одоо нэг шоронгоо суллагдаг гэсэн нэг зам явахтай л ирсэн. За ингэж ирээд би бол арих усаа өөр над хийх ажил байхгүй. Намайг нийгэм хүлээж авахгүй. Тэгээ 2 жил годамжинд арих уугаа сүүлдээ ерөөсөө заасан. Тэгвэл ерөөсөө ингээд арихаа ууж явж байгаад үхий. Гэсэн ийм л бодлоор орсон доо. Тэгээ тэр одоо манай Хинти аймгийн Өндөр хааны аймгийн хамгийн зүүн захад нэг баам юм байсан байдаг. Тэнд бол арихчид цуглаж нэг нэдэ арих уудаг. Тэгээ тэнд бол арих ууж явахдаа бол за өнөөдөр маргааш нөгөөдөр бол дээлээ нас орнаа. Тэрний дараа тэр нас орнаа гэж ингэж бидэнд бол өөр өвлөөс өөр юу ч бодогдох байсан. Өөрсдийгөө бол тэгэж ерөөсөө ийм аригчин хав заяатай тэгэж ингэж явж байгаад нэг газар хөлдөж юм уу, асгаж юм уу, машинтай ариулж юм уу, золгүй учрлаар өөхөх ийм л хов тавилантай гэж боддог байсан. Гэсэн л нэг өдөр 5 дугаар багийн нийгмийн ажилтан бид нартай уулзаад амьдралын аваргууд гэдэг төрийн бас байгууллага ирж энд үйлчлэл хийгээд 14 хүнийг арихнаас гаргана гинэ гэж ингэж ярьсан. Тэгээ ер нь бол би бодсолдоо ер нь тийшээ очие. Бас урд нь арихны тийм юмд хамаарагдаж ил байсан. Нэр төдий тэгээ өөрөөсөө тэндээ одоо байрлаж барихгүй зүгээр өглөө арихны эсрэг баахын юм сонсцохол орой нэг арихчин надад очиж унтдаг болохоор үр дүн гарахгүй шүү дээ гэж бодож явсан. Тэгээ нэг өдөр годамжинд явж ирсэн чинь 111-ийн цагта та ийшээ наад улсуудгаа яваад ордоо гэд бид нарыг нэг байшнаар оруулсан чинь 2 залуу тарган 2 хүн сагслаг тенс тоглоод байж ш. Тэгээ цаана өрөөнд нь орсон чинь би амьдралын аваргууд төрийн бус байгууллагын багш Инх Жаргал гэдэг хүн байна гэж. За ингээд одоо энэ төсөл хэрэгжүүлнэ. Одоо арихнаас хүн гаргана гэдэг. Өө энэ чи явъя гээл. Тэгэд ингээд анх одоо яг одоо ер нь арихнаас гарах миний сигнал ирж ихсэн л дээ. Тэгээд л энэ улсууд яваад өгсөн. Тэгээд би тэр өдрөөс эхлээд арих уугаагүй би чинь тэр нэг сард хүмүүс бол ярьж байсан. За эднэр бол сайхан бидний шиг хүн ойлгохгүй шүү дээ. Төрийн мөнгөөр л одоо хооллоод ингэж бодоод эднэр бол сайхан хэдний сар биеийн эмчлүүд эмнэлэг твтэж арих энд байрлаж байгаа л тэгээд дулаан ороод ч юм уу эсвэл өвөл болохоор арихаа уцгаагаал яваад их баг. Яагаад гэвэл тэнд арих очисон улсууд бол Энтгийн аймгийн лидер арихчд байсан байхгүй. Яг одоо чинь нэг нийгэм гэдэг чинь нэг тийм болцсон шүү дээ. Харигш капиталист нийгэм гэдэг бол тэг хүний гэрээсээ хүн талаас нь боддог. Энэ муу хүн гээд тэднийг ухаан ороход л бид нар арих уугаад л хэрэг төв хийгээ шороо оронд явдаг байсан. Яг л ийм амьдралаар маргаашаараа өчигдрөөрөө маргаашаа өдрөдуулаад явдаг ийм улсууд л гэж бодсон баг. Тэгээ бид нар бол ингээ арихнаас гарснараа Хинти аймгийн Өндөр хаан хотын годамжинд арих уудаг 170 хэдэн хүнд бол бас их маш их гэрэл өгсөн гэж боддог. Яг миний нэг хүсэл мөрөөдөл бол одоо Азийн хүмүүн төрийн сойрхолд яруу найраг чойн юмыг бас их шүлгийг уншиж хүндэлдэг багадаа бас харж өссөний хувьд энэ хүний тухай хүмүүс ярьдаг боловч одоо энэ хүний уран бүтээл Өндөр хаанд байдаггүй гэдэг. Тэгээ бид хэд одоо Инх Жаргал захиралтай яриад бид нар ихний ээлжинд хүмүүс гэрэл болохоор нэг юм хийя. Тэр юу вэ гэвэл за энэ Сархтын Ширэмэн Баяртай гэдэг шүлэгтэй чойн намын номон хөшөө Монголд бараг анхны архитлын эсрэг ийм хөшөө байгаа. Тэгээд амьдралын аваргууд Хинтийн амьдралын архинаас гарсан амьдралын аваргын залуучууд маань өөрсдөө санаачлаад өөрсдөө хүч хөрөнгөөр энэ хөшөөг байгуулсан. Энэ хөшөө байгуулсан саад нь бол архины эсрэг айлдвархад архиар шахдаг ёсыг аль үед ямар чөтгөр нь гаргасан юм бол
айлд ороход архиар шахдаг ёсыг аль үед ямар бурхан нь халах бол гэж одоогоос 20 30 жилийн өмнө уулгаалдан бичиж байсан хүн архины тухай үнэхээр харамсч. Тэгээд тэр Чанамын сархтын ширээмэн баяртай гэдэг шүлгийг тэнд оруулсан байгаа. Тэр сархтын ширээмэн баяртай гэдэг тэр энэ ширээний ард баян тансаг залуу ирээд эцэст нь гар хоосон өвгөн болж уцлаа гэсэн юм арх хүний амьдрал хэрхэн хор тарьдаг тухай өгүүлсэн шүлэг байдаг. Тэгээ энэ дээр өнөөдөр хүмүүс очдог, хүмүүс зураг авахулдаг, хүмүүс бидний тухай тэнд очиод ярьдаг юм. Тэгээ энэ бол нөгөө талаараа улсуудад яах вэ? Юу харуулж яах нэхэр хүн архинасаа гарах юм бол юу гэж чадах юм байна. Тийм олон жил алдаж энэсэн улсууд өнөөдөр ийм хийгээ явж байхад бид яагаад болдгүй юм бэ гэсэн ийм ойлголтыг хүмүүс өгсөн гэж боддог. Тэр сүүлчийн шүлэг гэж Чанам өөрөө сүүлчийн шүлэг гэдэг шүлгээ бичижсэн бөгөөд энэ Чанамын нэрмжит саад гэж явдаг боловч ямар нэг хариуцах эзэнгүй байсан. Тэгээд тэр хөшөөгөр манай Хинтээ аймагчудаас гадна бид амьдралын аврагч чад. Бид тэр хөшөөгөр үнэхээр бахархах дуртай. Тэр хөшөөгөө манай хүмүүс бас үе үе цэвэрлэж, тогтчулж, өргөл санаа тавьж байдаг да. Тэгээ энэ дээр олон хүмүүс ирж бас цэцэг өргөдөг, зам болох тэр олон хүмүүс ирж суудаг. Магадгүй архи ухах гээд ирсэн хүмүүс сархтын ширээмэн баяртай гэдэг энэ шүлгийг хараад тэр архийг хойшин тавьдаг гэж би итгэдэг. Яагаад гэвэл нэг удаа энэ хөшөөний хажууд дүүрэн шилтэй архи байсан. Тэрийг архи ухах гээд ирсэн хүмүүс тэрийг задлаад уух гэжсэн энэ шүлгийг уншаад магадгүй ухаар л тэгээд явсан болов уу гэж боддог. Эний шүлгнээс гадна амьдралын аваргуудын маань өөрсдийн энэ орон нутгатаа гэрэл болж байгаа гэрэл гэгээ нь бас цог харагддаг учраас амин жишээ болсон болов уу гэж боддог юм да. За амьдралын аваргуудын сан төрийн бас байгууллага манай аймагт 2011 оноос шүүл ажиллагаа болж байгаа. Тэгээд архины хамааралтай болцсон иргэдийн асуудлыг шийдвэрлэх чиглэлээр ажилладаг. Тэгээд манай аймаг одоо 2013 онд архины дэжүүд хөтөлбөрийг боловсруулаад тэгээ энэ хөтөлбөрийн хүрээнд хэд хэдэн төрлийн байгууллагатай гэрээ байгуулж хамтран ажиллаж байгаа. Тэгээ эдний нэг нь бол амьдралын аваргуудын сан төрийн байгууллага. Тэгээ 2013 онд бид нар хамтран ажиллах гэрээ байгуулад аймгийн орон нутгийн хөгжлийн сангаас 7 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг үзүүлээд тэгээ өнөөдрийн байдлаар 20 төгрөгийн асуудлыг шийдвэрлэж архины хамаарлаас гिचруулаад байгаа. Тэгээ энэ төрөмс байгууллагын үйл ажиллагаанд бид сэтгэл хангалуун явуулдаг. Цаашдаа одоо үйл ажиллагааныхаа хувьд хүрээгээ тэлээд өшөө одоо энэ олон нийт рүү хандсан үр дүнтэй ажиллагаанд амжилттай зохион байгуулаасаа гэж хүсэж явдаг. Тэгээ аймгийн засаг даргын тамгын газрын хувьд бол цаашид энэ амьдралын аваргуудыг ихэлсэн төрөмс байгууллагатай архины хамаарлаас иргэдэд намжруулах чиглэлээр хамтран ажиллах тийм хүсэл эрмэлзэлтэй байгаа. Архи ууж байгаа, тэр газруудад архи ууж байгаа хүмүүст дорд үзэгдэж байгаа. Тэгээд найдваргүй гэж бодож яваа энэ хүмүүст энэ амьдралын аваргууд гэдэг энэ байгууллагаар дамжуулаад, энэ ажлаар дамжуулаад, энэ үйлчлэлээр дамжуулаад маш олон хүмүүст найдвар өгч байгаа. Би энэ Хинтээ аймаг дээрээ бас харж байгаа. Тэгээд энд бас найдваргүй юм шиг амьдарч исэн олон хүмүүс найдвар авсан. Тэгээ би тэр хүмүүстэй бас одоо холбоотой байдаг. Холбоотой бас хамт ажилладаг. Тэгээд үнэхээр энэ хүмүүст ад үзэгдэж архичин гэж дуудагдчихсэн тэр хүмүүс маань одоо архинаас гараад ингээд сайхан амьдраад явж байна. Тэгэл одоо яг хөө ингээд архи эргээд архи уухал таксын суух шиг амархаа. Харин архинаасаа гарна гэдэг бол тамаас гарах шиг гэж болохоор энэ эдгэрэлээ хамгаалахын тулд бид бусдад сайныг л бүтээ. Өөрсдийнхөө чадлаар. Тэгээ одоо 30 хэдэн залуучууд өндөр ханд өнөөдөр архинаас гарсан амьдралын аваргуудынхан гэж ярьдаг байхгүй юу? Үхэл бүтэн одоо амьдралын аваргууд энэ хүний үүсгэн байгуулсан тэр төрийн бус байгуулгаар овоглдог. Одоо сүүлдээ одоо тэгээд хүн залхуураад ч юм уу тэр амьдралын аваргууд гэж урт үеийг хэлхээш болоод аваргууд явж гин гэдэг баш. Тэгээ эн чинь аваргууд гэдэг чинь сайхан нэр чи бид нар юугаараа аваргуулсан? Архинаас гарч амьдралдаа бид нэр зөв амьдарч байгаагаар л аваргуус. Өөрийгөө ялах шиг аюултай юм бол хамгийн том ялалт бол байдаг юм байл л. Тэгээд бид одоо унахгүй тулд өшөө сайшаа хүмүүс тус өргөн бид нэр хүн штэ тий. Гэтэ бид ямар хүн одоо залуучуудад боддог байхгүй. Өнөөдөр архинаас гараад маргааш нь баян болчих юм бодоод. Үгүй юм аа хүн ирээсээ тэгээд зөвл яваад байх юм бол бүх сайхан юмнууд өөрөө хүрээд ирдэг юм байна. Дугуй засвар ажиллахаар бэлэн болцсон байж байгаа. Ганцхан энэ магнат редээс 380-ийн тог татах хэвээр. Тэр асуудал дээр жоох удаашрал тавьж байгаа хажуутлын колонкоос. Магнат редийн захирал ганц зэрэг маань бол жившөөрсөн. Одоо тэгээд аймагаас
нэг бас нэг техникийн нөхцөл юм хамааваа тэгээд нэг 380 кабель мөлөө үнэтэй байгаа. Энэ зүйлийг олоод бид татчихвал энэ дугуйд сур блокны үйлдвэр маань явагдаж эхэлнэ. Бензин колонгийн төслийн шалтгааныг бол дугуйд сураа явуулах юм. Тэгээд ардталтаа бол блокны үйлдвэрээ явуулаад жижиг цех байгаа. Тэгээд бас энэ хашаажуулалтанд оролцсон натаа байгаа. Төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд энд маань бас урд нь арх бодог байсан нэг залуу маань энд бас өөрсдийнхөө хүч хөрөнгөөр дөрвөн тараа аваад энд би бас одоо 10 гаруй тараатай болсон явж байгаа. Гахаатай болсон. Хаана чи хаана? Миний аав бас архины асуудалтай хүн байсан учраас би бас аавынхаараас одоо орохгүй гэж тийм буруу замаар явахгүй гэж хэдий бас бодож хичээж явсан боловч бас залуу насны агаар 10 жил бас архины хор хүчгийн дотор амьдарч байгаад тэгээ 2000 онд бас нэг гадаад хүмүүстэй таарлаж бас тэдний бас ажилч нараа орж тэгээ тэд нар маань нэг христийн хүмүүс байсан учраас би тэндээс бас бурхны сайн мэдээг сонсож тэгээд бурхан миний амьдралд бас 2004 онд орж ирж миний амьдралыг бас гайхамшигтайгаар өнөөдрийг хүртэл бас өөрчлөсөр байгаа. Бурхан бол маш их талархаж байдаг. Бас нэг годны архичин гэдэг тодтолтой хүний нэг яваад тэгээд одоо өнөөдөр энэ сургагч багш зохтой хэн инкуатор багш за тэгээ энэ хоёрын хүчинд одоо ингээд архинасаа гарах гэдэг одоо өөртөө тэмцэж байгаа хүний нэг. За тэгээд энэ архинаас гарахад одоо гол нөлөөлсөн хүн бол одоо энэ зохтой багш инкуатор хоёр байдгийн. За тэгээд яг энэ архинд донтож байгаа хүмүүс болоод тэр хүмүүсийн ойр орчин энэ ах トゥ нарт нь одоо загш хэлэхдээ яахад би өөрөөрөө л бодоход энэ архинаас гарах гэж байгаа хүн бол өөрийн маш их өндөр сэтгэл зүй хажууд нь шаардлагатай байдаг юм бэ. Хажуудах ойр орчин нөлөөлөл одоо тэгээд маш хэрэгтэй. Энэ нөлөөлөл муугаас энэ зүйлээс муутагаас болж хүн бас эргэж алдаж эргэж бас нэг архиа уух гад байдаг. Одоо эр хүн бас готролгоо нэг эр хүнч бас дороохноо байдаг. Бис одоош болтол сэтгэл зүйн бүрэн байдал шилжиг бас хаяа бас нэг алдчих гал ингэчих гал уучих гал ингээл байдаг. Хүчээр дэвчээл ингээл явдаг. Тэгээд одоо бас янз бүрийн юм тариаж бас хэрэгэлдэг зарим үедээ.
ингэдэг. Тэгээ яг хуу энэ төрийн бус байгууллага орсноос хойш 3 жилийн хугацаанд энэ өнгө жаргал захирлынхаа нүрийг одоо хэд хэдэн удаа харлаа. Энэ хүмүүс маань бол одоо байнга ирж уулж учирж бас их сэтгэлийн дэм өгж ховчлон вичлэн уулзддаг. Тэгээ одоо ингээд л одоо нөгөө л буруу алдаагаа дахин давчихгүй төлөөл одоо яваараа л гэж л байнга захидгийг. Тэгээ яг энэ гэрдгийгээ бэлгэлсэн энэ амьдрал бэлгэлж байгаа энэ хүмүүстэй их баярлж явдгийг. Өнгө жаргал захиралтай бол үргэлж нөгөө талархаж явдаг юм аа. Тэгээ яг ер нь одоо Хэнтэй аймагт манай захирлч өөрөө бас архины асуудлаас ангиж гарсан тий. Миний хувьд бас архины одоо хорт орчлаас гарч ирсэн. Тэгээ манай сая ирсэн Тусан жамцын экватор багш байна. Тэгээ бид нэр бүгд л одоо ер нь яг л архины асуудлаас ангиж ирсэн хүмүүс байдаг. Тэгээ нэг ийм үг байдаг. Ер нь явж үзээгөө замаараа хүнийг замчлна гэж байдгүй тий. Тэгээ бид нэр өөрсдөө энэ одоо архины хорт зуршлаас хор ушгин дотроос гарч ирсэн учраас энэ одоо архины хамааралтай аудын төлөө ажиллая гэж анх бол бид нөгөө шийдэж нэгдсэн байгаа. Тэгээ ер нь архины асуудалтай хүмүүстэй ажиллахад одоо маш хэцүү л дээ. Ерөнхийдөө хүнээр хүн хийн гэдэг бол маш хүнд. Тэгээ архины хамааралтай болсон хүмүүс бол одоо зан харан шинийн хувьд ч юм уу маш их эвдэрсэн, маш их дор орсон тийм байдаг учраас энэ хүмүүсийг эргээд одоо тэр ухамсарыг юм уу те амьдралыг нь сэргээн одоо алдсан зүйлийг эргүүлж одоо олоход тослно гэдэг бол маш их цаг хугацаа шаардсан, маш их хэцүү тийм хүнд ажил. Гэхдээ бид нар ямар ч байсан энэ ажлыг эхнээс нь одоо ийм хэцүү гэдгийг мэдсэн те янз бүрийн одоо хэцүү бэрхшээлүүд тохиолдно, тулгарна гэдгийг эхнээсээ бид нар нөгөө сэтгэл зүйн хувьд бол бэлтгэсэн учраас өнөөдрийг хүртэл бид нар энэ олон асуудлуудыг шийдэж явж байна. Тэр нэгэн зүйл итгэж байгаа учраас би амар тайван бөгөөд энэ амьдралыг сонгосон. Үнэхээр итгэл найдвар алдсан, мухардл, цөхрөдөл өрсөн хүн байгаа бол миний урдны амьдрал шиг амьдралаар амьдарч байгаа тийм хүмүүс байгаа бол би та нарт хэлье. Боломж найдвар бас байгаа. Хүн таксинд орохдоо таксины жолооч хүн суухад нь энэ мөнгөтэй болоогүй болоо гэж шалгаж үздэггүй итгэж найдаар суулгадаг. Тэр шиг эзэн байна уу байхгүй юу гэж бодохоос илүүтэйгээр дахин амилсан бидний эзний үг, эзний ариун сүнс над байгаа учраас би шууд л итгэдэг. Магадгүй ойлгомжгүй байгаа мэт санагдаж байгаа зүйл чинь харин танд хамгийн их ойлгомжтой болох тэр зүйлийг мэдрий гэж байгаа бол та бүхэн бас Христ итгээрэй. Түүний мөн чанарт итгэснээрээ түүнийг би амьдралдаа урьж оруулснараа би өөрийнхөө олон хийж чаддаг байсан зүйлээ хийж чадахгүй болсон. Тэр зүйлээс минь намайг чөлөөлсөн. Олон хийж чаддгүй байсан зүйлээ би бас хийж чаддаг болсон. Энэ маань юу вэ гэвэл би бусдыг хайрлаж, бусдын төлөө бас Иесусийн хайраар, түүний хайраар бас бусд руу явах тэр хүчийг надад өгсөн юм. Тарьшлууд дахиад хэлэхэд надад хүчийг олгож ийн дотор би бас бүгдийг хийж чадна.